үйл үндэсний анхны хэлцүүлгийг явуулна. Төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар аюулгүй байдлын гадаад дотоодын байнгын орооны салд үлдэг улсын хурлын гишүүн, хууль зүйн байнгын орооны дарга гишгийг Нямбатар танилцуулна. А тэгвэл битгий яриад зогсоод эндэрт гарч танилцуулгаа. Жодон биеийн хоёр гишүүн танилцуулна. 20 сэрийн дэглэм зэхэж хоорондоо зайтай суулцгааш. Улсын хурлын дарга эрхэм биш үү дээ? Монгол Улсын Засгийн гадраас 2020 оны 4 сарын 1-ний өдөр Улсын хурл дөрвөн мэдүүлсэн зэвсэг хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт орлох тухай хуулийн төслийн хэлцэх асуудлыг Улсын хурл 2020 оны 4-р сарын 23-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлцэж хуулийн төслийг анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны 2020 оны 4-р сарын 28-ны өдрийн 3-р тогтоолоор хуулийн төслийг чуулганы нэгдсэн хурлаанаар хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүнгэлтийг боловсруулах үүргүүхийн ажлын хэсэг байгуулж ахлахчаар нь Улсын хурлын гишүүн Жэйн Койр, бүрэлдэхүүнд нь Улсын хурлын гишүүн Сүү Батуулт ил болднаар ажилласан болно. Ажлын хэсэг 2020 оны 4-р сарын 29-ний өдөр хуралдаж кибер орон зайгаар дамжин үйлдэгдэх гадны кибер халдлага төрөнгөөс Монгол Улсын тусгаар тогтнол хадшиг дархан байдал үндэсний язгуур ашиг сонирхлыг хамгаалах үүргийг зэвсэгт хүчинд хүлээлгэх, зэвсэг хүчний тусгай тамдалтын анги салбаруудыг өргөжүүлэх замаар хосолмол, уламжлалт бус аюул занлын нөхцөлд бага хүчээр давуу хүчний эсрэг үр дүнтэй тэмцэл явуулах үүрэг бүхий тусгаалan бэлтгэгдсэн чадварлаг цэргийн хүчнийг байгуулах нь зүйтэй гэж үзэж байнгын хорооны хуралдаанаар хэлэлцүүлж шийдвэрлсэн болно. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2020 оны 5-р сарын 5-ны өдрийн хуралдаанаар зэвсэг хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед асуулт асуух, үг хэлэх улсын их хурлын гишүүд гараагүй болно. Улсын хурлын эрхэм гишүүд та бүхэнд хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх байнгын хорооны санал дүнгэлт зарчмын зөрүүтэй самлын томьёолыг тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ зэвсэг хүчний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүнгэлт зарчмын зөрүүтэй самлын томьёолыг хэлцэн шийдвэрлэхийг хүсье. Анхаарал тавьсан байна.